За, сайн байна уу? School-д нэгдэх заавар бичлэгийг танд хүргэж байна. За, юуны өмнө та энэ дэлгэцэн дээр харагдж байгаа шиг School гэдэг аппликейшнийг татаж авна. За, татаж аваад нээгээд орохоор энэ хэсэг харагдана. За, хэрвээ та урд нь School-д нэгдэж байгаагүй бол хамгийн доод талын тэр Sign up for free гэдэг товчин дээр дараад өөрийнхөө шинэ бүртгэлийг зайлшгүй үүсгэх хэрэгтэй байдаг. За, ингээхийн тулд эхлээд та First name гэдэг дээр өөрийнхөө нэрийг, за last name гэдэг дээр аавынхаа нэрийг, тэгээ овгоо. За, мэйл хаяг дээр идэвхтэй байнга ашигладаг мэйл хаягаа, password дээр нь цаашид ашиглах password аа үүсгээд ингээд sign up гэж дарна. А харин өмнө нь одоо бүртгэлтэй энэ дээр одоо орж исэн хүмүүсийн хувьд болохоор login гэдэг дээр дараад өөрийнхөө ашигладаг байнгын идэвхтэй байдаг мэйл хаягаа бичиж, тий, бүртгүүлсэн мэйл хаягаа бичээд, за тэрний доор нь school руу нэвтэрж ордог password аа хийгээд тэгээд login гэдэг товчин дээрээ дараад school рүүгээ нэгдэж орох хэрэгтэй. За, school руу дөнгөж нэгдээд орохоор энэ хэсэг харагддаг.